Манай улсад олон улсын стандартын шаардлага хангасан шүүх байгууллага нэгч байдаг байна. За шүүх хурлааны танхимгүй улмаас шүүхчийн өрөөнд хүртэл хурлах тохиолдлууд цөөнгүй гардаг байна. Ийм эрх оны төсөвт шүүхийн ерөнхий зөвлөс 420 тэрбум төгрөгийн төсөв шаардлагатай гэж үзэн төсвийн саналаа тусгажээ. Харин сангийн яамнаас аудитор уулж, барилга, их засвар, тоног төхөөрөмж болон бусад гих асуудалд зарцуулах 100 тэрбум төгрөгийг хасах тухай асуудал хууль зүйн байнгын орооны хуралдаанд яригдсан байна. Шүүх эрх мэдлийн төсөв нь тус байгууллагыг хараат бусаар үйл ажиллагаа явуулахад чухал үүрэгтэй. Манай улсын хэмжээнд анхан болон давж заалдах шатны шүүх хурлааны 120 орчим танхим байдаг байна. Гэвч эдгээр танхимууд олон жилийн насжилтаас гадна зай талбаан хэмжээ баг шаардлагатай тоног төхөөрөмж байдаггүй зэрэг олон асуудалтай нүүр тулсаар үдийг хүрчээ. Иймд шүүхийн ерөнхий зөвлөлөөс эрх оны төсөв 420.8 тэрбум төгрөгийн төсвийн саналыг тусгасан байна. Гэсэн хэдий ч сангийн амнаас аудит оролцоо, барилга, их засвар, тоног төхөөрөмжөд зарцуулах 100 гаруй тэрбум төгрөгийн төсвийг хасах саналыг оруулжээ. За өмнө нь ч гэсэн яригдсан шүүхийн ерөнхий зөвлөлийн төсөв одоо хууль зүйн байнгын хороогоор орсон дүнгээс нэг 100 тэрбумаар хасагдсан байна. Энэ өөрө хуулийн зөрчил үүсгэж шүү гэдэг асуудлыг байнгын хороонд дарга маань ч гэсэн нэлээ олон удаа тавтаж ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр яг тэр хасагдсан 100 тэрбум дээр яг ямар ямар зардлууд байсан юм болоо? Сайд урсгал зардал дээр хасагдаагүй гэдэг 1.6 цалингаас хасагдсан байгаа. Урсгал зардал дээр. Тэгээ хөрөнгө оруулалт дээр 116 хасагдсан. 116 чи өөрөө бид нар шүүх барилгагүй байшингүй байхгүй юу? Барилга байхгүй. Стандартны зориултын барилга байхгүй. Эмнэлэг дээр мэс заслын өрөө байдгүйтэй адил шүүхэд шүүх хурлааны танхим байхгүй бол хуулийн хугацаанд хэрэг шийдвэрлэх боломжгүй. Энэ хуулийн хугацаанд хэрэг шийдвэрлэх гэдэг чинь иргэдийн нөгөө шүүхэд итгэх итгэлтэй холбоотой. Ингээл одоо төлөвлөлтөө учраас бид төсөв хуулийг суур хуулиар бариад явдаг. За оруулж ирж байгаа энэ одоо төсвийн тоо хэмжээ маань одоо 25 оны төсвийнхөө одоо боломж хэмжээндээ төсвөрөний мэдээнд мэдгдэлтэй бүтэнд нь таарсан юм л зүйл байгаа. За урсгал зардлын хувьд хасагдаагүй. За хөрөнгө оруулалтууд нь ерхий зарчмаар л одоо шинэ зүйлүүд ороогүй байгаа гэсэн үг. Монгол улсын 2025 оны төсвийг хэлцэж байгаа энэ цаг үед төсөв хуваарлтыг зөв хийх нь чухал гэх байр суурийг гишүүд илэрхийллээ. Тухайлбал хөдөө орон нутагт нэгцгийн үйлчилгээний мэдээллийн төв барьж байгуулахад 210 гаруй тэрбум төгрөгийг тусгачээ. Харин хүнд нөхцөл байдалд ороод байгаа салбаруудын төсвийг танах нь оновчгүй шийдвэр гэж тэд үзэж байна. Засгийн газрын нэг цагийн үйлчилгээний барилга жишээлбэл 210 тэрбумыг төсөлдсөн байгаа байхгүй юу? Тэр чинь цоо шин барилга шүү дээ. А хин яг үйлчлүүлэх нь тодорхой биш. Тийм барилга дээр 210 тэрбум төсөвлөгдсөн байхад яг одоо шүүхийн барилга байгууламжууд буюу одоо иргэдийн үйлчлүүлдэг наацхийн хамгийн одоо шаардлагатай нэн шаардлагатай барилгууд нь өөрсдөө халаалт урсгал зардал байхгүй, засвар хийгдээгүй, шүүхийн байр нь өөрөө байхгүй, ийм байж байхад яахаараа одоо яг энэ 100 тэрбумыг зайлшгүй хасах шаардлага нь юу исэн бэ? Зөвхөн сангийн яамны бас хүрээнд хянагдсан байдлаар улсын их хурл хэлцээ гэхээр одоо өдөр бүрийн жишгүүдээс харахаар энэ Монгол улсын шүүх одоо сангийн сайдаас ингээд царай алцсан хараат болчдөг. Ийм болчиход байгаа. Тэгэхээр энэ дээр ч гэсэндээ энэ удаа ингэж 100 гаруй тэрбум төгрөгөөр хасагдлаа. За яг удаа ингэж дараагийн удаа ингэ байнгын хороо ярилцаад ингэж ямар нэгэн байдлаар тодорхой хэмжээгээр нэмлээ гэхэд байнга л ийм байдалтай шүүхийн одоо төсөв хангах юм бол энэ юуроос бидний нөгөө яриад байгаа салбарын эрх мэдлийн хуваарлтын онлын үеийн чинь асар том алдаа гэсэн үг. Сүүлийн 10 жилийн хугацаанд шүүхийн салбарт хөрөнгө оруулалт огт хийгдээгүй юм байна. Энэ хүү шүүх байгууллагын төсвийг танах нь тус байгууллагын бие даасан хараат бус байх баталгааг хангах чадах хэсэг нь эргэлзээтэй байгаа юм аа.